Улсын ерөнхийлөгч хөрсхийн санаач болсон хүнсний хангамж аюулгүй байдлын үндэсний хөндлөлгөөнийг хэрэгжүүлэхээр талбарын уулзалтуудыг хийж байгаа. Тэгвэл өнөөдөр уг хөдөлгөөнийг хэрэгжүүлэх хүрээнд улс их хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны даргатай ерөнхийлөгчийн үйлдвэр үйлчилгээний бодлогын зөвлөх даваа баяр болсон. Ерөнхийлөгчийн хамгийн газрын хүнсний төсөл хөтөлбөр хариуцсан ажлын албаны төлөөлөгчд улсын хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны дарга сарын жимэгтээ уулзаж хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах талаар авах хэмжээний тухай 36 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх арга хэмжээг танилцууллаа. Байнгын хороо бас ажлын хэсгээр өнөөдөр ерөнхийлөгчийн зөвлөгтэй ингээд бас уулзаад хүнсний аюулгүй байдал, хүнсний хангамжийн талаар манай ерөнхийлөгчийн санаачилсан санаачлалыг улсын хурал дээр бас одоо хилцэж тогтоолоор батлсан байгаа. Тэгэхээр энэ тогтоолын талаар бид нар бас нэлээ сайн ярилцлаа. Тэгэхээр цаашдаа бид нар энэ тогтоолын хэрэгжилтэнд улсын их хурал ялангуяа одоо манай байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо илүү хяналт тавьж ажиллана. Хүнс гэвэл хөрс байгаль орчны асуудал зайлшгүй яригдана. Иймд хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнийг дэмжиж уялдаа холбоотой хамтран ажиллахаа улсын хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны дарга сарын чимэг илэрхийллээ. Мөн орон даяар хүнсний хувьсгал өргөнүүлэх ажлын хүрээнд хуулийн төсөл батлуулахаар улсын хурал өргөн барихаа бөгөөд үүнд байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо чухал үүрэг гүйцэтгэх гинэ. Энэ гол гол хуулийн төслүүдийг явуулах, батлуулах, хэрэгжүүлэх тал дээр бол байнгын хорооны тусдаа дэмжлэгүүд маш чухал байдаг. За энэ үднээсээ бид бас сая эхний уулзалтараа анхныхаа уулзалтараа ингээд нэлээ энэ асуудлуудыг ярьлаа. Ер нь цаашлаад хүнс хөдөө аж ахуй яам болон байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо одоо ерөнхийлөгчийн хүнсний хөтөлбөр рүү хариуцсан алба эдгээр бол хоорондоо бол маш их уялдаа холбоотой ажиллах шаардлага харагдаж байна. Монгол ерөнхийлөгчийн үйлдвэр үйлчилгээний бодлогын зөвлөх даваа баяр хүнсний төсөл хөтөлбөр хариуцсан албыг ахалж байгаа бөгөөд үндэсний хөдөлгөөнийг хэрэгжүүлэхэд хамтран ажиллах 24 төрлийн байгууллагатай уулзалт хийсэн. Энэ хүрээнд бүх шатны төрийн байгууллага хувийн эвшил, баялаг бүтээгчтэй уялдаа холбоотой ажиллахаар төлөвлөж байна.